Өнгөрөх оны 7-р сард үндэсний төлбөрийн системийн тухай хуулийг баталж, энэ оноос хэрэгжүүлж эхэлсэн. Өмнө нь төрийн үйлчлэгээний төлбөр тооцоог зөвхөн журам заавраар зохицуулдаг байсныг хуульчилж, төв банк удирдах зохицуулах цаашлаад хяналт тавих боломжтой болжээ. Ингэснээр өмнө нь болохоор зэрэг банкны одоо салбараар дамжиж тэ а тэгээ манахаар цаашаа дамжиж төрийн сан төвлөрдөөсөн бол өнөөдрийн үйл ажиллагаа өнөөдрийн бүтээгдэхүүн би болсноро шууд Монгол банкар дамжаа шууд төрийн сан ямар нэгэн банкны дансаар дамжилгүйгээр шууд төрийн сан тусах тийм боломжтой болж байна. Иргэн дорч төрийн нэг үйлчлэгийг авахын тулд өөрийн бичиг баримтаа хавсарган нэмэлт материал бүрдүүлэх, төрийн үйлчлэгийн төлбөр тооцоог арилжааны банкар дамжуулан төрийн санд тушаахаас эхлээд хаалгаас хаалга дамжих цаг алддаг их бэрхшээлтэй тулгардаг. Тэгвэл e-service portal 47 төрлийн үйлчлэгийг нэвтрүүлснээр Улаанбаатар хотын захирчийн ажлын албаны тусгай зөвшөөрлийн 16 үйлчлэгээ нийслэлт газар өмчлөөгөө тодорхойлолт, аялал жуулчлалын үйл ажиллагаа эрхлэх орон сууцны лавлагааг нийслэлийн үйлчлэгийн нэгдсэн төвд төрүн шуурхаа олгодог болч байна. Эсвэл иргэн өөрийн биеэр очих боломжгүй тохиолдолд онлайн хэлбрээр лавлагаа үйлчлэгийг авдаг болох юм. Энэ дээр биднээс ямар процесс хамгийн гол чухал вэ гэхээр иргэнийг за тэр хажуудлын хаалганаас эсвэл хажуудлын байгууллагаас эсвэл 100 айлаас тодорхойлт авцраа гэж явуулдаг байсан бол нөгөө талдаа иргэн нэг удаа захиалга өгнө. Төрийн байгууллагууд харин тухайн захиалгыг хүлээж аваад, захимаар хүлээж аваад хоорондоо мэдээлэлээ солилцоод иргэнд үйлчлэнэ гэсэн. За тэгэхээр энэ бол хур данс гэмээр лээ. Хур гэдэг бол мэдээж төрийн мэдээлэл солилцоо систем. Энэ цаана явж байгаа мэдээллүүдийг хааш нь орцох уу, тухайн мэдээлэлээ цахим хэлбэрээр биднээс яаж ашиглах уу гэдгийг зөвшөөрж байгаа. Данс систем бол онлайн гэрээсээ үйлчлж байгаа үйлчлүүлж байгаа иргэдэд онлайн орчинд үргэлж танилцах систем. За эвгүйгээр бол юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр нийслэлийн үйлчлэгээ бол шин төвшөнд гарсан. Тэгэхээр нийслэлийн үйлчлэгээний нэгдсэн төвөөс мэдээллийн хөтөлбөр тань үргэлжлэн хүрч байна. За тэгэхээр энэ төрийн 5 байгууллагын 47 үйлчлэгээнд мөн одоо нийслэлийн архивын бүх төрлийн лавлагаанууд орсон байгаа. 47 дотроос нийтдээ 18 буюу за ажилсан жилийн тодорхойлолт лавлагаа, за мөн төвчлэн орон сууц эрхийн бичгийн лавлагаа олгох, за цалингийн тодорхойлолт, цалингийн лавлагаа гэх мэтчлэн иргэдэд яг нийтлэг шаардлагатай байдаг энэхүү лавлагаануудыг бол олгож байгаа. За нэг зүйлийг онцлон тэмдэглэхэд энд заавал та өөрийн одоо заавал иргэний үнэмлэх холбогдох бичиг баримтыг бол авчрах шаардлагагүй. Та ерөөсө хурууны хээгээ богино хугацаанд дарахад таны одоо бүх холбогдох мэдээллүүд илгэснээ гарч иж та өөрийнхөө хүссэн төрлийн лавлагааг авах боломжтой. За мөн түншлэн та өмнө одоо энэ бүх төрлийн лавлагаа энэ төрийн үйлчлэгийг авахд заавал төрийн сан руу одоо төрийн үйлчлэгээний энэ одоо төлбөл зохих мөнгийг төлдөг байсан бол одоо бол зөвхөн одоо энэ карт өөрийн одоо эзэмшиж буй картаараа дамжуулаад POS машинээ тусламжтайгаар одоо явдал чирэгдэлгүйгээр төрийн үйлчлэгийг авах юм хэлбэр боломжууд бол нээгдэж байгаа юм байна. Цаашдаа бид нар Улаанбаатар хотын 152 хорог нэг цагийн үйлчлэгийг үзүүлдэг болгох ийм ажлуудыг бол зорилго болгоод ажиллаж байгаа. Энэ жил бол эхний 7 хорон дээр энэ туршилтын ажлууд бол хийгдэж байна. Энэ жилдээ туршилтын ажил маань амжилттай одоо хэрэгжих юм бол ирэх жилүүдэд бид нар үе шаттайгаар 152 хорон дээрээс одоо нэг цагийн үйлчлэгийг иргэд маань өөрийнхөө оршин суудаг хорон дээрээс авдаг бол ийм одоо ажлуудын эхлэл юм а гэж хэлж байна. Нийслэлийн цахим үйлчлэгээний e-service портлаар дамжуулан төрийн үйлчлэгээний мэдээлэл авахаас гадна цахим үйлчлэгээний хүсэлт гаргах, шийдвэрлэлтийн явцад хяналт тавих, үйлчлэгээний ажилчдад үнэлгээ өгөх нэмэлт үйлчлэгээгч багтааж. Эдгээр үйлчлэгийг нийслэлийн үйлчлэгээний нэгдсэн төвд болох Дүнжин гарав, Мишель дараагийн салбраас авах юм а. Цаашдаа эдгээр үйлчлэгээнүүдийг шат дамжлагтайгаар иргэддэж ойртуулах юм байна.